Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үзүүлж байна. Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ эрүүл зөв зохистой хоолтын талаарх мэдээлэл зөвлөгөө хүргэхээр бэлтгэсэн байна. Намайг Ану гэдэг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны эрдэм шинжилгээний ажилтан. За энд урилгаар баясгалан ихч маань хүрэлцэн ирсэн байна. За та биеийн жингийн индексээ тооцоолж мэдэх үү? Одоо яаж тооцох вэ? За биеийн жингийн индексээ тооцоолоход бид нэр биеийн жин болон өндөр хэрэгтэй байдаг. За та хэдэн килограмм жинтэй вэ? 75 кг жинтэй. Хэдэн сантиметр өндөр вэ? 163 см. За биеийн жингийн индексийг тодорхойлоход жинг өндрийн квадратад харьцуулж болдог. За энэ томьёолын дагуу бодоход таны биеийн жингийн индекс 28.2 байна. За хэвийн биеийн жингийн индекс бол 18.5-аас 24.9-ийн хооронд байдаг. За таны биеийн жингийн индекс 28.2 тул илүүдэл жинтэй байна. За илүүдэл жинтэй байна. Ер нь илүүдэл жин тархалт гэдэг маань үгсүг үү? Бие махбодод илүүдлэр болон эмгэгээр хуримтлагдсан уг тосны хуримтлалыг бид бүхэн илүүдэл жин болон тархалт гэж нэрлэдэг байгаа. За тархалт маань халдварт бус бүхий л өвчний эрсдэл хүчин зүйл болдгийг бид бүхэн мэднэ. Биеийн жингийн индексийн одоо хэвийн хэмжээнд хүрэхин тулд одоо яах ёстой вэ? За үүнийг боддог тодорхой томьёолол байдаг. Энэ томьёолын дагуу бодоход та ойролцоогоор 60 кг орчим жинтэй болоход биеийн жингийн индекстэй нь хэвийн гарах нэ. Ерөнхийдөө бид бүхний зарцуулж байгаа энерги болон хоол хүнснээс авч байгаа энерги тэнцвэртэй байж жин барилт болдог. Хэрвээ таны одоо авч байгаа хоногийн илчлэг зарцуулж байгаа хоногийн илчлэгээс их байгаа байвал илүүдэл жин тархалт үүснэ. Бага байвал одоо тураалт турхаа үүсдэг байгаа. За тэгэхээр хоёлаа Харрис Бенедиктийн нэгэн томьёогоор хоногийн энергийн хэрэгцээгээ одоо нас, өндөр, хүйс болон биеийн жинтэй жингээр тооцоолон бодцгоё. За та 7 хоногт дасгал хөдөлгөөн хийдэг үү? Хэдэн удаа хийдэг вэ? Ер нь бол дасгал хөдөлгөөн тогтмол хийдэггүй. Офисын ажилтай тий. За тэгэхээр хөдөлгөөний идэвхтэй коэффициент маань 1.2-оор бодохоор ойролцоогоор 1538.5 ккал илчлэгийг та хоногт авах хэрэгтэй байна тий. Таны одоо хоногийн энерги зарцуулалт маань ийм байна. Тэгэхээр та эдийн хэмжээний одоо ккал илчлэгтэй хоол хүнс хэрэглэх хэрэгтэй байх нэ гэсэн үг байх нь. За энд таны 24 цагийн болон 1 сарын хооллолтын түүх байна. За ингээд харахад бол та хоногт 3-аас 5 аяг шингэн хэрэглэдэг. Гэтэл насанд хүрсэн хүн дунджаар 8 аяг шингэн хэрэглэх ёстой байдаг. Шингэний хэрэгцээ маань бага байна гэсэн үг байна. Яг зүйтэй. Дээрээс нь таны шингэний хэрэглээг харахад ихэвчлэн сахартай ундаа, жуус, сахартай кофе, цайны хүртэл сахартай байгаа буюу таны одоо чихрийн хэрэглээ бол маш өндөр гарсан байна. За тэгэхээр хоногийн хэрэгцээнээс одоо дээш илүүдэл хэмжээний одоо сахар маань хүний бие махбодод эргээгээд одоо өөх болон хуримтлагдаж байдаг. Тэгэхээр та чихрийнхаа хэрэглээг багасгаж мөн шингэнийхаа хэрэглээг нэмэгдүүлэхийг хичээгээрэй. За үр тарианы хувьд бол мэдээж бид бүхэн үр тариаг бол хэрэглэх шаардлагатай. Гэхдээ та ихэвчлэн цагаан буудаа, цагаан гурил гэх мэтчлэн үр тариаг сонгон хэрэглэдэг байна. Тэгэхээр та үр тарианыхаа сонголтыг хийхдээ бүхэл бүрийн үр тариаг одоо хэрэглэхийг хичээгээрэй. За яагаад гэвэл бүхэл бүрийн үр тарианд маань эслэг агуулгаддаг. За эслэг маань өөрөө хоол боловсруулах эргэтэн тогтолцоонд эргээр нөлөөлдөг бөгөөд гөрөлзөх хөдөлгөөнийг идэвхжүүлдэг. За дээрээс нүцгэн хаталтаас сэргийлдэг байх нь. За махан бүтээгдэхүүнүүдийн хувьд болж байна. Эдгээр маань уургийг агуулдаг. За уург нь бол булчингийн хөгжил цайнаар нөлөөлдөг учраас тэрийг та үргэлжлүүлэн махан бүтээгдэхүүнээ хэрэглээрэй. Гэхдээ үүн дээр нэг анхаарах зүйл нь жимс хүнсний ногоо байна. За 24 цагийн болон 1 сарын хооллолтын түүхээс харахад бол жимсний хэрэглээ бол маш бага. Хүнсний ногооны нэг төрөл бас маш хязгаарлагдмал байна. Тэгэхээр зэрэг та жимс болон хүнсний ногооны хоо хэрэглээг нэмэгдүүлэхийг хичээгээрэй. За хоногт нэг хүн хоногт 5 нийт
жимс болон хүнсний ногоо хэрэглэх хэрэгтэй байдаг. За 5 нэгж гэдэг маань ойролцоогоор 400 г-ыг хэлж байгаа. За. За 1 тонн жимс гэхэд л ойролцоогоор 2 нэгж байдаг. Тэгэхээр зэрэг та жимс хүнсний ногоогоо баримжаалан ингэж хэрэглэх хичээгээрэй. За. За сүүсэн бүтээгдэхүүнүүдийн хувьд насанд хүрсэн хүн дунджаар 2 аяга сүүсэн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх ёстой. За үүнд бол сүү, тараг, хоормог гэх мэтчлэн уламжлалт хүнсний бүтээгдэхүүнүүд орж байгаа шүү. За. За дээрээс нь та хооллох үед цаг заваа гаргаж байгаарэ. Өдрийн цайгаа уухдаа компьютероо хараад ажиллаа хийнгээ хооллох биш. Яг цаг заваа гаргаад сайн ажиллаад хооллож байгаарэ. За дээрээс нь жинсэн, чансан төрлийн хооллуудыг хэрэглэж байгаарэ. Шарсан, хуурсан хүнсний хэрэглэнээс татгалзаж байгаарэ. Сүүсэн бүтээгдэхүүнүүдийн хувьд насанд хүрсэн хүн дунджаар өдөрт 2 аяга сүүсэн бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй байдаг. За таны хооллолтын түүхийг харахад та өдөр болгон тараг хэрэглэхийг хичээд юм байна. Энэ чинь бол маш сайшаалтай хэрэг. Гэвч таны ууж байгаа тараг бол үйлдвэрийн аргаар одоо бэлтгэсэн буюу одоо нэмэлт сахарын агуулгад өндөртэй тарагнууд байна. Тэгэхээр зэрэг та өөрөө тараг бүрхийг хичээх эсвэл нэмэлт сахаргүй за аль эсвэл бүр сахарын агуулганд багатай таргийг сонгон хэрэглэхийг хичээгээрэй. Энэ бол уламжлалт таргаа хэрэглэх сайн байна тийм ээ. Тийм яг зөв. Ерөнхийдөө илүүдэлжийн таргалтыг бууруулахын тулд хоол хүнсэндээ анхаарах хэрэгтэй, дасгал хөдөлгөөндөө анхаарах хэрэгтэй. Гэхдээ хоол хүнсээ одоо огтон барих буюу богино хугацаанд их татуу хоолны дэглэм барих нь бол эрүүл мэндэд маш сөргөөр нөлөөлж одоо бизнес солилцоог хямрааж өгдөг байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид бүхэн хоолны дэглэм бариад өдөрт юу ч идэхгүй байх нь эргээгээд одоо уургийн дутагдалт хүргээд уургийн одоо түвшин багаснаар зэрэг бидний бие махбод булчингаа задлаад одоо тухайн одоо уургийн хэрэгцээг хангахын тулд булчингаа задладаг. Гэвч энэ өөх тос маань өөрөө булчинд задарч идэг. Булчингийн хэмжээ багасаад байна гэдэг маань одоо өөх шаталт улам удаашраад бизнес солилцоо улам удаашрахыг илтгэдэг. Тийм учраас зэрэг хоолны дэглэм баримтлагаас илүү одоо хоолны эрүүл зөв хооллох хэрэгтэй байх нь. За дасгал хөдөлгөөний хувьд та өдөр бүр 10,000 алхам хийхийг хичээж байгаарай. За эсвэл 30 минут идэвхтэй дасгал хөдөлгөөн хийх. За идэвхтэй дасгал хөдөлгөөн гэдэг маань амьсгалын тоо болон зүрхний цохилтын тоо ихсээд за тухайн дасгалыг хийж байх үед бага зэргийн хөлс бурцаагаад за ийм шинж тэмдгүүд илэрч байгааг бид нэр идэвхтэй дасгал хөдөлгөөнд авч үздэг. За өөрөөр хэлэх юм бол ингээд хөнгөн зүгээр гэрээ цэвэрлэх ч юм уу иймэрхүү хөдөлгөөн бол идэвхтэй дасгал хөдөлгөөндөө ордоггүй юм биш үү? За танай гэр хэдэн давхарт байрладаг вэ? Манайх 10 давхарт байдаг. За тэгэхээр та лифтээр явдаггүй эсвэл шатаар алхдаг уу? Ер нь бол одоо байнга лифт ашиглаж. За тэгэхээр одоо та аль болох шатаар гараад одоо хөдөлгөөний идэвхийг нэмэгдүүлэхийг алхам тутамдаа хичээгээрэй. За дээрээс нь сайн унтаж амрах хэрэгтэй. Хоногт 8 цаг зайлшгүй унтаж амрах хэрэгтэй байх нь. Хангалттай нойроо авч чадахгүй байх нь маргааш өдөр нь хоолны туршлыг ихээр нэмэгдүүлэх сөрөг талтай байдаг. За тэгээд товчгондоо дурдж хэлэх юм бол нэгдүгээр та сахарынхаа хэрэглээг бууруулаарай. За шингийнхаа хэрэглээг нэмэгдүүлээрэй. Энэ нь эргээгээд бизнес солилцоог нэмэгдүүлэх, эрчимжүүлэх тустай байдаг. За үр тарианы сонголтондоо та анхаараарай. Жимс хүнсний ногоо болон сүүсэн бүтээгдэхүүний хэрэглээг нэмэгдүүлээрэй. За хангалттай нойроо аваад дасгал хөдөлгөөн идэвхтэй тогтмол хийхийг хичээгээрэй. За эдгээр зөвлөгөөг та дагах юм бол 1 сарын дараа гэхэд 2 кг-ийн хассан байх нэ. За маш их баярлалаа. За эрүүл зөв зохистой хооллож дасгал хөдөлгөөн хийж одоо ануугийнхаа өгсөн зөвлөгөөнийг дагаад өөрийнхөө байлуулах хэвийн жимдээ хүрэх гэж хичээх болно. Баярлалаа. нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв